Сайн байцгаана уу та бүхэн. Дисни өдрийн мэндийг хүргэе. Тэ өнөөдөр бол Бурхан эзэнд алдар магтаалыг өргөх өдөр. Тэ бүгдөөрөө яг одоо Бурхандаа алдар магтаалыг өргөцгөөе. Тэ та юуны төвөнд Бурханаа бас магтан залбирхыг би танаас хүсэж байна. Тэ бүгдөөрөө Бурханаа магтцгаая. Миний дотор бэлхэм дүүрэн Ихэсний дүрх бид нэр дамжуулан Эндихий үүг хүрхийг хүсэж байна Ихэсний мэн тэрүүг Бэлэртан эммийн гэрэл Хүрсэл сэтгэл Дахин гэрэлтхийг Мүхийн эзэн Хархийг хүсэ Махтал хүндэдгэл дайцэг үгтэн Энэ гадраар урсах эмийн голон болч Бахтал хүндэдгэл дүргүүг дүнүүг Энэ гадраар үгшиглээг зүрээ болно Бид үнхэгдэй Гэрэл бадамсан болон бид үнхэгдэй Гэрэл бадамсан болон бид үнхэгдэй Бид үнхэгдэй Ихэсний мэн тэр хайр Бидний дотор бэлхэм дүүрэн Ихэсний дүрх Бид нэр дамжуулан Эндихий рүүг Хүрхийг хүсэж байна Ихэсний мэн тэр үг Бэлхсан эммийн гэрэл Хүрсэл сэгэл Дахин гэрэлхийг Мүхийн эзэн Хархийг хүсэж Махтар хүндэдгэл дайцэн үгтэн Энэ гадзар урсах эмбийн голон болч Махтар хүндэдгэл дүргүүг дүнүүг Энэ гадзар ихшигдэг цүрэй болно Бид үнхэгдэй Гэрэл бадавсан болон бид үнхэгдэй Гэрэл бадавсан болон бид үнхэгдэй Бид үнхэгдэй Бид үнхэгдэй Гэрэл бадавсан болон бид үнхэгдэй Гэрэл бадавсан болон бид үнхэгдэй Бид үнхэгдэй Ихэсний мэн тэр хайр Миний дотор бэлхэм дүүрэн Ихэсний дүх бид нэр дамжуулан Эндихий рүүг хүрхийг хүсэж байна Ихэсний мэн тэр үг Бэлэгтэн эммийн гэрэл Хүрсэн сэтгэл Дахин гэрэлтхийг Мүхийн эзэн Хархийг хүсэ Махтал хүндэдгэл Дайцэг бүгтэн Энэ гадраар урсах Эммийн голон болч Махтал хүндэдгэл Дүргүүг дүнүүг Энэ гадраар ихшигдэг Түрээ болно Махтал хүндэдгэл Бахтал хүндэдгэл дүргүүг дүнүүр Энэ гадзар ихшигдэг зүрээ болно Бид үнхэгдэй Гэрэл бадавсан болон бид үнхэгдэй Гэрэл бадавсан болон бид үнхэгдэй Бид үнхэгдэй Бид үнхэгдэй Гэрэл бадавсан болон бид үнхэгдэй Гэрэл бадавсан болон бид үнхэглэй Бид үнхэглэй Бид үнхэглэй Гэрэл бадавсан болон бид үнхэглэй Гэрэл бадавсан болон бид үнхэглэй Бид үнхэглэй
Есүс таны нэр аху таны нэрээ бүх халдран бай бүх үчэдээ таньяс Есүс эду нэри тань бид махтия Jesus te di nirahu teni nere buhastrumba buhuchada tenyas Jesus eru neri ten bidma Jesus te di nirahu teni nere buhastrumba buhuchada tenyas Jesus eru neri ten
Эхийн минь таньд баярлалаа. Таны бидний зөвшөөрч байгаа таныг магтан алдаршуулах энэ боломжийн төлөө бас энэ хөв тавлингийн төлөө таньд баярлалаа эхийн минь. Хайртай аав минь. Тэгээ бидний амнаас аялуулсан бүхий л аялуу таны минь сонорт хүрч таны минь нэрийг алдаршуулсан байх болтугай. Аав таньд баярлалаа. Тэгээ бидний бүхий л магтаал бүхий л хүндэтгэл нь зөвхөн танд минь хүрэх болтугай. Эзэн минь бид үргэлжлүүлээд өнөөдрийнхөө үгийг таны мотор таатгаж байна. Танаас бидэнд өгдөгч байгаа амьд үгийн төлөө танаас агуун залбирч байна эзэн минь. Аа та өөрийн үнэн үгийг бидний зүрх сэтгэлд хүргэж бидний амьдралыг өөрчлөх болтугай. Биднийг бас сэргэн шинчлэх болтугай. Их эзэн Есүсийн нэрээр талархан залбирлаа. Аамен. Аамен. Сайн байцгаана уу амьд өгчүүд ээ. Та бүхэндээ эзний өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр бүгдээрээ хамтдаа эзний бидэнд өгөгдөж байгаа сургаал руугаа орцгоё. Тэгээд сая бидний хамтдаа залбирсны дагуу залбирсанчлан өнөөдрийн сургаал бидний зүрх сэтгэлд хүрч эзний амьд үг бидний амьдралыг өөрчлөх болтугай. Бидний бодол санааг бас шинжлэх болтугай гэж бас хүсэж байна. За өнөөдрийн бидэнд өгөгдөж байгаа үг бол 1-р Иохан номын 5-р бүлгийн 1-с 5-р эшлэл байна. За би та бүхэнд эндээс уншиж өгье. За 1-р Иохан 5-ын 1-с 5-р эшлэл. Есүс бол Христ мөн гэдэгт итгэдэг бүр Бурханаар төрөгч болоо. Төрүүлэгчийг хайрладаг хэн боловч түүгээр төрөгчийг хайрладаг. Бид Бурханыг хайрлаж, тушаалуудыг нь сахихдаа Бурханы хүүхдүүдийг хайрладаг үгээр мэднэ. Бурханыг хайрлах нь түүний тушаалуудыг сахих явдал юм. Түүний тушаалууд хүнд дарамт биш билээ. Бурханаар төрсөн бүхэн ертөнцийг ялдаг. Ертөнцийг ялсан ялалт нь бидний итгэл болоо. Есүс бол Бурханы хүү гэж итгэдэг хүнээс өөр хэн ертөнцийг ялагч байх вэ гэж. Амен. За өнөөдрийн миний та бүхэнд хуваалцах сургаал бол хайр, дуулууртай байдал ба итгэлээр ертөнцийг ялах тухай. Хуулцмаар байна. За 1-р Иохан номын талаар бид нэр бас өмнө нь сонсч байсан тийм 1-р Иохан ном бол манай эртний 80-аас 90 оны хавцаа бичгдсэн ном гэж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл 1-р зууны үеийн төгсгөл. За Есүс Христ үйлчлэлээ эхлүүлснээс хойш ойролцоогоор 50-60 жилийн тухай ярьдаг. Дараагаар бичгдсэн. За тэгээд хаана бичгдсэн бэ гэхээр одоо тухайн цаг үеийн Христэд итгэгчдийн хамгийн том одоо стратегийн төв газруудын нэг болох Эфес хотын ойролцоо бичгдсэн гэж үзэж байгаа. За энэ утгаараа ямар ач холбогдолтой вэ гэхээр тухайн үеийнхээ ер нь бол Христийн биеийн одоо бага Азийн тий одоо газрын дунд тэнгисийн эргэн тойрны хотуудын одоо хамгийн чухал нөлөө бүхий одоо байршилд бичгдсэн гэж тэр байршилд байгаа Христэд итгэгч нарт одоо өгөгдсөн гэж одоо хэлж байна. Өөрөөр хэлбэл тухайн бүс нутгийн хувьд нутаг дэвсгэр дээр амьдарч байсан Христ итгэгчдийн хувьд ямар асуудал байсан бэ гэхээр чуулган дотор маш их одоо хуурамч сургуулиуд орж ирсэн. За Юнас бол батав гэхээр том хот учраас маш олон одоо хүний тий одоо олон үндэстнүүдийн одоо цугладаг газар учраас тийч маш олон соёл иргэншлүүд, маш олон шашнууд бас маш олон одоо гүн ухаан философийн одоо онол сургуулиуд илгэрч ирсэн. Яг энэ тэдгээр бүх зүйл нь чуулганд одоо муугаар нөлөөлж хэлсэн мөн. Тэгээ хамгийн том асуудал нь юу байсан бэ гэхээр чуулган тухайн цаг үеийн тэр одоо бүс нутгийн чуулганд чуулган дотроос нь хуурамч сургаалтнууд гарч ирсэн. Хуурамч шизүүлэгч нар гарч ирсэн. Тэгэхээр Иохан тэдгээр хүмүүсийг юу гэж нэрлсэн бэ гэхээр антихрист гэж нэрлэж байгаа. За антихристус гэж өөрөөр хэлбэл христийг эсэргүүцэгч нар гэж одоо томьёолс одоо анх удаа. Тэгэхээр чуулганд хуурамч шизүүлэгч нар яагаад гарч ирсэн юм бэ? Яагаад чуулганы дотроос хуурамч одоо багш нар сургаалтнууд гарч ирсэн юм бэ? Хуурамч сургаалтнуудын нөлөө авсан хамгийн том асуудал нь нөлөө авсан хамгийн чухал хүчин том хүчин зүйл нь юу байсан бэ гэхээр гностик үзэл гэж байгаа. Гностик үзэл буюу грекийн мэдлэг одоо төвтэй одоо онол сургаал үзэл одоо суртал баг. Энэ үзлийн дагуу яадаг вэ гэхээр бурханд хүрэхийн тулд
тарцаагүй мэдлэг л хэрэгтэй гэж ярьдаг. Өөрөөр хэлбэл мэдлэггүйгээр Бурхныг таньж мэдэх ямар ч боломж байхгүй гэж заадаг гэсэн. Тийм учраас мэд, сур, боловср. Тэгээ хин хамгийн өндөр түвшний боловсрал, хин хамгийн өндөр түвшний гүн ухааны мэдлэгтэй байна. Тэр хүн Бурхныг таньж мэдсэн бурхантлаг хүн байна гэж тодорхойлдог гэсэн. Яг ийм үзэл. Тэгээ энэ үзлээс болоод бас нэг асуудал одоо яригддаг нь юу юм бэхээр Бурхан бол сүнс. Бурхан сүнс учраас Бурхан хүний махан бий, бозор одоо махан бийд орших боломж байхгүй. Бурхны сүнс бол ариун, харин хүний бий бол бозор муу, гим нүгэлтэй. Тиймээс яаж бозор муу, гим нүгэлтэй энэ бие махбодод Бурхны ариун сүнстэй, ариун байдалтай тэр сүнс, гим нүгэлгүй сүнс, өөгүй тэр сүнс орших вэ? Энэ бол боломжгүй. Тийм учраас Есүс Христ бол махан биеэр ирээгүй гэж үздэг. Махан биеэр амьдраагүй. Махан биеэр амьдраагүй учраас махан биеэр үхээгүй гэж тооцдог. Энэ итгэлээс болоод, энэ үзэл сурталаас болоод Христийн бие дотор, чуулган дотор нэг хандлага төрсөний юм ихээр Есүс Христ махан биеэр ирээгүй, махан биед оршоогүй учраас Бурхны сүнс хүний махан биеэс ангид. Тийм учраас энэ бие махбодоор ямар ч бозор муу юм хийсэн Бурхны ариун, Бурхны тэр ариун байдлыг, Бурхны тэр сүнсийг бозортуулж чадахгүй гэж зааж эхэлсэн байна. Өөрөөр хэлбэл юу гэсэн мэхэр нөгөө нэг философийн гностик үзлээс болоод чуулган дотор төрсөн бид нэр энэ махан биеэрээ юу ч хийсэн бай, ямар ч бозор юм хийсэн бай. Бид нар бүр бозор юм хийгээд хийгээд Бурхны сүнсийг бозортуулж чадахгүй гэж хэлсэн. Тийм учраас та нар энэ махан биеийн хүсэл тачаалт автж ийн автахгүй байна тий. Өөрөөр хэлбэл гим нүгэлд унж ийн унахгүй байна гэдэгт битгий санаа зов. Тэг санаа зовлаа гэд Бурхны сүнсийг яаж хертүүлж чадахгүй гэж. Тэр энэ бол буруу сургаал байсан. Тэг үүнээс болоод маш олон Христэд итгэгч нар чуулганаас явсан. Чуулганыг орхисон ба. Чуулганаас орхиод чуулганыг орхиод тэгэд өөр газар одоо гаж урсгалын одоо цуглаануудыг бий болгосон. Харин Йохан яг энэ 1-р Йохан загтлаа бичгтээ хинт зориулж үтсэн бэ гэхээр тэр хуурамч сургаалтнуудад зориулж бичээгүй. Эсвэл хуурамч сургаалд автсан хүмүүст зориулж бичээгүй. Харин хуурамч сургаалт автлагүйгээр чуулганд үлдсэн хүмүүст зориулж бичиж байгаа. Чуулганд үлдсэн хүмүүс. Тэгээд чуулганд үлдсэн хүмүүст зориулаад бичгтээ Бурхны хайр, Бурхны тушаалуудад дуулууртай байх байдал бас Христэд итгэх итгэл бол энэ ертөнцийг ялах юм аа гэж маш тодорхойгоор хэлсэн. Өөрөөр хэлбэл жинхэнэ Христэд итгэгч хүнд байх ёстой дараах гурван чанарын талаар ярихдаа Бурхны хайр, Бурхны тушаалуудад дуулууртай байх, дуулууртай байдал, тэгээд Христэд итгэх, Христийг Бурхан гэдгийг хүлээмжшөрөх тэр итгэл бол жинхэнэ Христэд итгэгч хүнд байх ёстой юм аа. Түүнээс биш мэдлэгтэй байх, эсвэл бузар муу зүйл хийгээд муу зуршлаасаа салж ангижрахгүйгээр Христийг дагах амьдрал, дуулуургүй амьдрал, эсвэл Христэд итгэхгүйгээр, Христийг Бурхан гэдгийг хүлээн зөвшөөрөхгүйгээр чуулганд хамрагдах гэдэг бол энэ бол жинхэнэ Христэд итгэгч хүний амьдрал биш юм аа гэдгийг зааж өгсөн. За ингээд би та бүхэнд өнөөдөр дараах гурван зүйлийг хуваалцмаар байна. За хамгийн нэгдүгээрт нь Бурхнаар төрсөн хүний шинж тэмдгийн талаар ярьмаар. 5:1 эшлэл дээр ингэж хэлсэн. Есүс бол Христ мөн гэдэгт итгэдэг бүр Бурхнаар төрөгч болоо. Төрүүлэгчийг хайрладаг хэн боловч түүгээр төрөгчийг хайрладгаа гэж хэлсэн. За Христэд итгэсэн хэн ч бай Бурхны дотор төрдөг гэдгийг Йохан хэлж байгаа. За өөрөөр хэлбэл Христэд итгэсэн хүн л Бурхны дотор төрнө, Бурхнаар төрнө. Түүнээс биш мэдлэгээр Бурхантай адилхан болчихгүй. Мэдлэг асар их мэдлэгтэй болсноро мундаг боловсртой болсноро Бурхныг таньж мэдчихдээм биш, Бурханлаг болчдээм биш гэдгийг Йохан хэлж байна. Тэгэхээр Христэд итгэх гэдэг энэ нэг нөхцөл байдлыг Йохан дурдахдаа Есүс бол Христ мөн гэдэгт итгэдэг бүр гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл итгэдэг бүр буюу хин ч хамаагүй гэж хэлж байгаа. Хин ч хамаагүй. За нөгөө нэг одоо хором сургаалын дагуу бол юу вэ? Зөвхөн мэдлэгтэй хүн л, зөвхөн боловсралтай хүн л, эсвэл зөвхөн одоо гүйлгэх ухаантай, потенциал өндөртэй, тэ одоо философик хүн л Бурхныг таньж мэдэх боломжтой гэж ярьж ирсний эсрэг ярьж. Харин
Христэд итгэж л байгаад тэр хүн хинч байсан хамаагүй. Тэр хаан байна уу, зарц байна уу, эзэн байна уу, боол байна уу, эсвэл шорон оронд байна уу, ялтан байна уу, гимт хэрэгтэн байна уу? Хинч байсан хамаагүй, эсвэл гуйлахчин байна уу, хөгжлийн бэрхшээлтэй тахир тутуу нийгэм байна уу, ядуу байна уу, баян байна уу? Үл хамааран хинч байсан хамаагүй Христэд итгэж л байгаад тэр хүн бурнаа төрсөн нийгэм байна гэж хэлсэн. Бурнаа төрсөн нийгэм. Тэр заримдаа бид нэр Христ итгэл гэдгийг харахтаа зарим хүмүүс Христ итгэл туслахгүй юм шиг заримдаа боддог. Өөрөөр хэлбэл бид нэр заримдаа амнаасаа ийм үг оногддог. За энэ бол найдваргүй гэж ярьдаг. За энэ бол мэдхгүй, энэ хүн бурханд итгэх юм уу, итгэхгүй юм бүү мэд. Энэ хүн аврагдах уу, за бараг аврагдахгүй байхаа гэж заримдаа ярьдаг. Яагаад тэгж ярьдг вэхээр тухайн хүний нөгөө нэг нөхцөл байдал те тухайн хүний үлдчихэж байгаа зан авир эсвэл бодол санаж байгаа нь үнэхээр одоо бурханд итгэхэд хэцүү гэж хүн өөрийнхөөрөө дүгнэж байгаа учраас. Гэтэл Иохим чи юу хэлсэн бэ? Хүн бүр гэж хэлсэн. Нөгөө тухайн цаг үед Ромын нутаг дэвсгэр даяар ер нь бол Христ гэл маш одоо өргөн хэмжээнд дэлгэрсэн байсан. Тэг үүнийгээ дагаад бидний одоо өмнө нь сонсч ирсэн дагаа бас мэддгийн дагаа үүнийгээ дагаад Христ итгэгч нарыг хавчиж тэр хавчлага маш их байсан. Тэгээд энэ үгээр бас Иохан юу хэлж ийнхэр за Христэд итгэж байгаа бол та ямар ч нөхцөл байдал буюу та шоронд байсан ч хамаагүй таныг цаазаар Христэд итгэснээс ч болоод цаазаар авах гад те байж байгаа үед ч гэсэн та Христэд итгэж л байгаа бол та бурхнаар төрсэн нэгэн гарцаагүй мөн гэдгийг урамшуулж өгч. Тэгээд 4:16 дээр бурхнаар төрсэн хүний тухай ингэж хэлж байгаа. Бурхан биднийг хайрладаг. Бурхан биднийг хайрладаг хайрыг бид мэдж итгэдэг. Бурхан бол хайр мөн. Хайр дор байх чинь бурхны дотор байж, бурхан түүний дотор байна гэж хэлсэн. Тэгэхээр бурханд итгэж байгаа, Христэд итгэж байгаа хүн бурхнаар төрдөг буюу бурхнаар төрдөг хүн өөрөө төрсөн хүн ямар хүн бэ гэхээр бурхны хайрын дотор байдаг хүний тухай ярьж байгаа. 4:16 дугаар эшлэлийн дагуу. Хайр дор байх чинь бурхны дотор байж, бурхан түүний дотор байна гэж хэлж байгаа. Өөрөөр хэлбэл Христэд итгэсэн хүн бурхнаар төрсөн гэдэг нь бурхны хайрын дотор буюу итгэл хайр хоёр цаашгүй холбоотой гэдгийг Иохан хэлж байна. Тэгэхээр бас л заримдаа бид нэр итгэл хайр хоёрыг заримдаа салгаж ойлгох. Би Христэд итгэж чинь гэхдээ надад хайрлах хайр алах гэж. Эсвэл нөгөө талаасаа би бусдыг маш сайн хайрлах чадна гэхдээ надад Христэд итгэх итгэл байхгүй гэж. Тэгэхээр Христэд итгэх итгэл гэдэг бол Христийн хайр буюу Бурхны хайрын дотор байх тэр Бурхан түүгээр дамжиж Бурхан тухайн Христ итгэгчийн дотор байх гэдэгтэй цаашгүй холбоотой нэгдмэл зүйлийн талаар ярьж байна. Тийм учраас Бурхнаар төрөгчийн шинж тэмдэг бол нэгдүгээр Христэд итгэсэн, тэгээд Бурхны дотор төрсэн, Бурхны хайрын дотор байдаг, тэр хайрын дотор байсны улмаас Бурхан тэр хүний хайрын дотор байна. Бурхан тэр хүний дотор байдаг. Тэгээд Бурхныг хайрладаг хүний тухай ярьж байна. Төрүүлэгчийг хайрладаг гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл төрүүлэгчийг хайрладаг буюу Бурхныг хайрладаг гэж. Тэгэхээр хэрвээ бид нар Бурхнаар төрсөн, Бурхан итгэхэд Бурхнаар дахин төрсөн, шинэ хүн болсон гэж ярьж итгэж байвал нэгдүгээр би Христэд итгэсэн хിവэрэ байх хэрэгтэй. Ямар ч цаг үед. Энэ COVID-19-ийн цаг үед тийм үү? За манай Монголд бол гайгүй сайхан ад жаргалтай байна. Дотоод талдааг учраас. Хэрвээ бид нар Америк, Бразил тийм үү? Өөр юу гэдэг вэ? Европын одоо энэ Испани, Итали өөр энтгэгч гэдэг юм. Энэ улсуудад хэрвээ бид нэр байсан бол бид нэр Христэд итгэлээ алдахгүй байх тухай ярьж байна. Магадгүй Монгол оронд маань COVID-19 тий орж ирээд нөхцөл байдал хүндрэх юм бол бид нэр итгэлээ алдахгүй байх тухай ярьж байна. Энэ бол Бурхнаар төрсөн хүний шинж тэмдэг. Тэгээд үргэлжлүүлээд төрүүлэгчиг буюу Бурхныг хайрладаг хүн. Тэгэхээр Бурхныг хайрладаг гэдгийг бид нэр ингэж ойлгож болохгүй. За би мундаг учраас, би үнэхээр инэрэнгүй учраас, би эсвэл үнэхээр одоо зүвийг ойлгосон учраас би Бурхныг хайрлаад байна гэж бид бодож болохгүй. Яагаад тэр 4:19 дээр маш тодорхойгоор ингэж хэлсэн. Эхлээд тэр биднийг хайрласан тул бид хайрладаг гэж хэлж байгаа. Өөрөөр хэл Бурхан биднийг хайрласан л учраас бид нар Бурхныг хайрлах боломжтой болж байгаа гэж.
Өөрөөр хэлбэл энэ нөгөө талаараа бид нарыг Бурхны өмнө даруй байх, Бурханд итгэсэн гэдгээрээ бардамнахгүй байх. Тийм үү? Өөрөөр хэлбэл Бурхныг хайрладаг эсвэл инэрэнгүй байдал, инэрэнгүй одоо зан характер хандлага гаргаж байгаагаараа одоо бахархахгүй байх, өөрийгөө дүвэлэхгүй байхыг зааж өгч ингэж бий болгодог. Тэр Христэд итгэж дэлхийд даяар Христэд одоо байгаа Христэд итгэгч нар ядуу хүнд, өвчтөн хүнд, өнчин хүнд те бэлэвсэн ядуучуудад тусалсан болгоныхоо зургийг аваад Facebook дээр пост хийгээд байх юм бол магадгүй бидний ухаанаар бол логикийн дагуу бол Христэд л мандан бадарна. Гэтэл тийм биш. Яагаад бид нэр тийм хүү үлдгэв гэвэл яагаад гэвэл бид нар яг тийм хүү хайрлагдсан учраас өөрсдөө ихлэ хайрлагдсан учраас. Энэ бол Христэд итгэгч хүний дахин төрсөн хүний шинж тэмдэг баг. Тэгээд 3 дугаарт нь Бурхнаар төрөгч шинж тэмдэг нь өөртөөгөө мөн адил Бурхнаар төрөгч төрсөн хүмүүсийг хайрладаг тухай ярьчих. За 4:20 21 дээр шүү дээ. Бас маш тодорхой зааж өгсөн. Хин нэг нь би Бурхныг хайрладаг гэж хэлчихээд ахトゥугаа үзен яддаг бол тэр худалч. Учир нь харсаар атлаа. Ахトゥугаа хайрладаггүй нь хараагүй Бурхныг хайрлаж чадахгүй шүү дээ гэж хэлсэн. Бурхныг хайрладаг нь ахトゥугаа мөн хайрлах ёстой. Бид энэ тушаалыг түүнээс авсан билээ гэж хэлчих. Заримдаа чуулган дотор хоосон хүндийн хүүтэн тим одоо харилцаанд бий болдог. Юунаас болдог вэ гэж бодохоор за миний Христэд итгэсэн он жилүүдийн одоо дүгнэлтээр бол миний энэ хувийн дүгнэлтээр бол магадгүй Монгол соёлын тим нөлөө байж магадгүй. Монголчуудын нөгөө жалга давны үзэл гэж байдаг. Бас Монгол хүний одоо яг гэдэг лээ. Бидний ярьдгаар тамийн тогооны үлгэр гэдэгтэй адилхан. Тэр чуулган дотор заримдаа би бинийг хайрлах нь битгий хэл үл итгэгч хүмүүсээс ч илүү харилцаа хандлага гаргадаг тийм хүн одоо нөхцөл байдлууд байдаг. Тэгэхээр Йохан энэ загтлыг чуулганд зориулж бичиж байгаа. Чуулганд үлдгэстэд зориулж бичиж байгаа. Тэр гадаа байгаа хүмүүс, чуулганаас гадуур байгаа хүмүүс, чуулганд ирээгүй хүмүүсийн талаар яриаггүй. Харин чуулган дотор байгаа хүмүүс бие биенээ хайрлах нь энэ бол Бурхныг хайрлж байгаа юм аа гэж хэлж байгаа. Тэр Бурхнаар дахин төрсөн хүний шинж тэмдэг бол энэ. Тэгээ даа ялангуяа тухайн цаг үедээ маш олон одоо ядуу тийм хүнд амьдралаар амьдардаг хүмүүс чуулганд ирчихсэн. Тэгээ тэр хүмүүсийг одоо халамжийн гадуур үлдээдэг хүмүүсийн талаар Йохан магадгүй онцлсан байж магадгүй. Тусламж хэрэгтэй нэг юмд нь тусламж үзүүлэхгүй байх гэдэг нь өөрөө ахトゥугаа хайрлахгүй байгаа харуулж байгаа. За, тэгэхээр бид нэр Бурхнаар төрөгчийн шинж тэмдэг буюу 5:1-р эшлэлээс ингээ харах юм бол бид нэр 2-т Христэд бүх цаг үед итгэсэн байх ёстой. Тэгээ ямар ч хүн Христэд итгэх боломжтой гэдгийг одоо ойлгох ёстой. Тэгээд Бурхныг хайрладаг буюу Бурхан биднийг хайрлсан учраас л бид нэр Бурхныг одоо хайрлж байгаа буюу тэр хайраар бид нар үлддэг гэдгийг одоо энэ шинж тэмдгийг илэрхийлэх ёстой. Мөн Бурхнаар төрсөн төрөгч бусад хүмүүс буюу ахトゥусээ бид нар хайрладаг байх ёстой. Ялангуяа тусламж хэрэгтэй хүмүүст бид нар одоо хайрын гарыг хайрыг бид нар түгээх ёстой. За хоёрдугаар чухал хуваалцмаар байгаа зүйл нь юу гэхээр Бурхныг хайрладаг хүний шинж тэмдэг тэгвэл сая бид нар Бурхнаар төрөгч хүний шинж тэмдгийн талаар ярьсан одоо тэгвэл Бурхныг хайрладаг хүний шинж тэмдэг ямар байд юм бэ? 5:2-оос 3 дугаар эшлэл. Бид Бурхныг хайрлаж тушаалуудыг нь сахихтаа Бурхны хүүхдүүдийг хайрладаг үгээр мэднэ гэж хэлсэн. За Бурхныг хайрлах нь түүний тушаалуудыг сахих явдал юм. Түүний тушаалууд хүнд дарамт биш үлээ гэж. Тушаалуудыг сахих гэдэг нь Бурхны хайрлж байгаагаа илэрхийлж байгаа нэг шинж тэмдэг. Тэгэхээр хэрвээ би Бурханд хайртай гэж хэлж байгаа бол хэрвээ та бид Христэд итгэгч бид нар
Оргуй болсон завчлын ертөнциг бүтээсэн цорын ганц амьд эзэн буюу Яхова тэр бурханд итгэдэг, тэр бурханыг бурханд хайртай гэж бид нэр хэлдэг бол бас итгэдэг бол бас тийхүү бид нар залбирч бас магтан дуулдаг бол бурхан би танд хайртай гэж дуулдаг бол одоо яах вэ гэхээр бидэнд ийм шинжлэнд байх хэрэгтэй. Бурханы тушаалуудыг сахидаг байх хэрэгтэй. Тэгэхээр бурханы тушаалуудыг сахидаг нэг нь өөрөө бурханд хайртайгаа илэрхийлж байгаа гэдгийг Яохан хэлчихэ. Тэр миний бодлоор заримдаа бид нэр хит их хайр ярьсанас болоод бурхны хайр инэрэнгүү, бурхны хайр нэгөөсөнгүү, бурхны хайр бүгдийг уучладаг, бүгдийг даалталдаг, тэ бүгдэд инэрэнгүү, та нар юу ч хийсэн бурхан та нарыг уучлна, бурхны хувьд уучлах чадахгүй тийм гим нүгэл гэж байхгүй гэж үргэлж ярьсан. Бас нөгөө талыг нь бид нэр баг зэрэг орхитулсан байж магадгүй гэж боддог. Нөгөө тал нь буюу хэрвээ бид нэр хайрлагдсан юм бол бид нэр одоо бурханлаг амьдраар амьдрах учиртай гэдгийг. Тэгээ олон хүмүүс яадаг вэ гэхээр би ямар ч гим хийсэн бурхан намайг уучлах нь үстэй гэж ярьдаг. Би өнөөдөр Христэд итгэж байна. Гэхдээ би амьдралынхаа хүнд хэцүүг даван туулж чадахгүй байгаа учраас би амьдралын тэр муу зуршлуудаас салж чадахгүй байна. Гэхдээ л би Христэд итгэсэн хэвээр байна. Тэгээд чуулганд төр орж ирээд Бурхан би танд хайртай гэж. Яохан ном дээр бичсний дагуу бол Яохны хэлтийн дагуу бол Бурхны тушаалуудыг сахиж байгаа бол би яг үнэхээр Бурханд хайртай гэдгийг мэдж байна. Мэднэ гэсэн. Гурын 23 дугаар эшлэл дээр ингэж хэлсэн. Бид түүний хүү Есүс Христийн нэрд итгэж бидэнд тушаасан ёсоор би биенээ хайрлах нь түүний тушаал юм аа. Түүний тушаалуудыг сахигч нь түүн дотор байж тэр ч түүний дотор байна. Бидний дотор тэр байгааг түүний бидэнд өгсөн сүнсээр бид мэдтгэж хэлсэн. За яг адилхан утгатай ишлэл байна. 3:23 24-т. Тэгэхээр яг Яохан ном дээр маш тодорхойгоор хэлж байгаа нь энэ тушаал нь ямар тушаалын талаар ярьж байна гэхээр би биенээ хайрлах тэр хайрын хайр гэдэг тушаал. Би биенээ хайрлах хайр. Ахтус би биенээ хайрлах хайр. За энэ хайр гэдэг нь ахтус би биенээ хайрлах хайр гэдэг нь энэ эрэгтэй эмэгтэй хоёр хүний хайрыг хоёроос яриаг. Энэ харин бурханлаг хайраар, бурхны хайраар болцолгүйгээр би биенээ хайрлах хайр. Тэр хайр нь даа ялангуяа тусламж хэрэгтэй нэгэнд хүрэх тухай ярьж байна. Тийм учраас Бурхныг хайрлаг хүний хамгийн ихний шинж тэмдэг бол Бурхны тушаалуудыг сахидаг. Бурхны тушаалуудыг сахих дотроо Яохны хамгийн онцлж байгаа тушаал нь юу гэхээр би биенээ хайрлах. Би биенээ хайрлах тэр тушаалыг хэрэгжүүлж байна уу гэдгийг одоо харах хэрэгтэй болно гэсэн. Тэгэхээр бид нэр одоо Яохны хэлж байгаагаар бол хэрвээ бид нэр чуулган дотор бид нар бурханд хайртайгаа илэрхийлэхийг хүсэж байвал бид нар бусад хүмүүст тэр хайрыг түгээх учиртай гэсэн. Бусад ахмад дүүстэй хайрыг түгээх учиртай. Бусад ахмад дүүсээ бурханлаг байдал, бурханлаг тэр хайрыг үзүүлэх хэрэгтэй болно гэсэн. Тэр чуулган дотор үзэлцэж чуулганаас гарын гутай хайр, бурхны хайрын тухай яриад болохгүй гэсэн. Хоёрдугаар шинж тэмдэг нь юу гэхээр Бурхны хүүхдүүдийг хайрлах. За, тушаалууд дотор орж байгаа. Гэхдээ Бурхны хүүхдүүдийг хайрлах гэдгийг дахиад одоо Яохан онцолж байна. За, түүний тушаалуудыг сахих явдал юм аа. Түүний тушаалууд хүн дарамт биш ээ. Бурхны тушаалуудыг сахин түүнд дуулууртай байснараа түүнчлэн Бурхны хүүхдүүдийг хайрлаж тэдэнд хайраар хандсанараа бид Бурхныг хайрлаж байгаагаа баттай мэдэх болно гэж хэлсэн. За өөрөөр хэлбэл энэ ч нэг маш чухал ойлголтыг хэлж байгаа нь юу гэхээр би Бурханд хайртай гэдгийг яаж мэдэх вэ? Би яг Бурхныг хайрлаж байгаа гэдгийг яаж мэдэх вэ гэдэг заримдаа асуулт төрдөг. Би Христэд итгэж чинь, би Христэд итгээд олон жил болчлоо, тодорхой хугацаа өнгөрчлөө. Тэгтэл би яг Бурханд хайртай гэдгийг би яг яаж мэдэх вэ? Яг би Бурхныг хайрлаад байгааг яаж мэдэх вэ? Би эсвэл өргөл 11-ээ сайн өгж байгаагаараа би Бурханд хайртай гэдгээ одоо мэдчихэж байгаа гэсэн үг үү? Бурхныг хайрлаж байгаа гэдгийг мэдчихэж байгаа гэсэн үг үү? Эсвэл
би цуглаана таслахгүй, эсийн бүлгээ таслахгүй, эсвэл нэм гарагийн цуглаан дээр ирээд би чангаар тий бусдаас илүү чангаар магтан дуулж байгаагаараа би бурханд хайртай юм байна гэдгийг мэдхүү. Эсвэл харь хэлээр өдөр шөнөгүй залбирч байгаа нь би бурханд хайртай гэсэн үг үү? Заримдаа бидний дотор тийм асуулт төрдөг. Би яг бурханд хайртай юу гэж? Бурхан намайг хайрлсан юм бол тэр хайрыг би хайраар би буцаагаад бурханыг хайрлах юм бол хайрлж байгаа гэдэг би яаж мэдвэ? Гэтэл яг үүндээ бурхан биднэрээр хайрлах тэр хайраар дутсан учраас та нар намайг хайрлах гэж хэлээгүй. Харин бурхан намайг хайрлах гэж хэлж байгаагаараа юу гэж хэлж байгаа юм бэхээр Христ хүн төрлөختнийг хайрлаад энэ дэлхийд ирээд хүн төрлөختний үүрх ёстой гмийн шийдэглийг үүрээд хайраа үзэлсэн тугай адил одоо та бүгд Христэд итгэсэн та нар өөр хоорондоо бие биенээ тэр хайраар хайрл. Энэ нь Бурхныг хайрлж байгаагаа илэрхийлж байгаа гэдгийг явах хэлчихнэ. Тиймээс бид нар бусад ахын төсөө хайрлж чадчих бол би Бурханд үнэхээр хайртай юм байна гэдгийг баттай мэдчих болно гэсэн. Тэгээд Бурхны хайрлах хүний шинж тэмдэг дотроо Бурхны хайрлах гурав дахь шинж тэмдэг нь юу гэхээр Бурхны тушаалуудыг дарамт болгож хүлээж авдаг гэдэг хайрч. Тэгэхээр бид нар ингэж болно. Бид нар Библийг сайн уншдаг байж болно. Бид нар өглөө бүр залбирдаг болж болно. Чимээгүй цагийг хийдэг байж болно. За Библийн сургаалт сурсан, Библийн сургаалт төгссөн, за теологийн өндөр боловсралтай байж болно. Эсвэл бид нар одоо эсийн бүлгийн удирдагч, тэ эсвэл дэд бүсийн ахлагч, эсвэл бүсийн пасторч байж болно. Гэхдээ энэ бүхнийг бид нэр дарамт болгож хүлээж авах юм бол энэ арай өөр юмны талаар ярих гэсэн. Тэгэхээр тушаалуудыг сахих гэдэг нь Бурханд итгэсэн итгэлийнхээ дагуу Бурханд хайртайгаа илэрхийлж байгаа тэр илэрхийлэмжийн дагуу амьдрах гэдэг нь. Өөрө энэ бол дарамт биш. Өөрөөр хэлбэл энийг дарамт гэж хүлээж авахгүйгээр харин баяр хөөр энийг онцгой хөв тавьлан гэж хүлээж авч байгаа гэдэг нь өөрө жинхэнэ Бурхныг хайрлах хүний шинж тэмдэг болно гэсэн. За ингээд гурав дахь хамгийн сүүлийн гол зэдврэг орё. Христэд итгэх итгэл нь итгэл жинхэнэ ялалт гэдгийг бид нар өнөөдрийн хэсгээс сурах ёстой. За 4-5 дугаар эшлэлтэр ингэж хэлсэн. Бурхнаар төрсэн бүхэн ертөнцийг ялдаг. ертөнцийг ялсан ялалт нь бидний итгэл болоо. Есүс бол Бурхны хүү гэж итгэдэг хүнээс өөр хэн энэ ертөнцийг ялгч байх вэ гэж хэлсэн. За түрүүн миний хэлсэнчлэн тухайн цагт Христ бол махан биед оршоогүй. Христ бол Бурхан учраас тэр сүнсээр одоо орьссон. Христ ингээ махан биеэр харагдчихсан гэдэг бол тэр бол зүгээр нэг дүр үзүүлж байгаа буюу төр зүрийн одоо үзэгдэл гэж тайлбарлаж ирсэн. Өөрөөр хэлбэл тийм учраас тэр яг махан биеэр үхээгүй. Махан биеэр үхээгүй. Яагаад гэвэл махан бие чи өөрө бозор байхгүй. Тэр Христ махан биеэр ирээд махан биеэр буюу гарцаагүй хүн болж ирээд гарцаагүй хүнтэй адил тэр таршлал зовлон амсаад тэгээд тэр таршлал зовлон амссныхаа эцэст загалмаа дээр цовлогдож тэр махан биеийн тэр амьсгалыг хурааж тийхүү амилж 3-р өдрөө амилж өхлийг ялан дийлсэн гэдэгт итгэх нь өөрөө жинхэнэ ялалт гэдгийг явах хэлчихнэ. Түүнээс биш. За бас л өнөөдөр бидний одоо итгэлийн амьдрал тулгамддаг тийм одоо асуудлуудын нэг нь юу вэ гэхээр за дэлхийд даяар маш олон одоо шашны урсгал одоо чиглэлүүд байгаа. За тэр нь даа ялангуяа Монголч гэсэн байд. Тэгээд тэдгээр нь одоо өнөөдөр чуулганд бас нөлөөлдөг. За учиргүй чуулганд нөлөөлөл чуулганы донслох гэхээс илүүгээр чуулганд хамрагдаг итгэгч нарын одоо бодол санаанд нөлөөлдөг. Хамгийн том одоо нөлөөгөө үзүүлсээр байгаа нөлөө тэр нөлөөлөлөөс гарч чадахгүй байгаа тэр зүйл юу вэ гэхээр буддийн шашны нөлөөлөлөөс бид нар гарч чаддаггүй заримдаа. Бид нар Христэд итгэсэн мөртлөө Христэд итгэгч гэж чуулганд хамрагддаг мөртлөө бид нар өдөр судар хардаг заримдаа. Зарим итгэгч нар маань өнөөдөр үс ахуулахад сайн өдөр үү? Муу өдөр үү?
За та бүхэн миний толгой хараа гайхчихж магадгүй. Би энэ үсээ авахта сайн өдөр хараагүй, муу өдөр ч бас хараагүй. Би зүгээр л хэрэгцээтэй болохоор би авсан. Эсвэл аян замд гарахтаа, хол замд гарахтаа бид нар бас л өдөр судар хардаг. Энэ бодлын шашны нөлөө. Бас орчин цагт чуулганы итгэгч нарт бас маш их нөлөөлж байгаа зүйл юу вэ гэхээр йог гэж байна. Йог байна, бясалгал байна. Тэгээ ингэж ярьдаг. За Христэд итгэлийг ингээд йогтой, бясалгалтай хослолч яг гоё болно гэж ярьдаг. Өөрөөр хэлбэл Христэд итгэнгүүтээ авралаа Христэд итгэх итгэлээр шийдүүлчихэд амьдралынхаа одоо үйл явцыг юугаар шийдвэл гэдэг нь хэр йог эсвэл бясалгалаар шийдвэл гэдэг юм гэсэн. Тэгэхээр яг энэ мэдчлэн тухайн цаг үед ч гэсэн ийм асуудлууд байсан. Чуулган дотор Есүс бол байтгал нэг шашны зүтгэлтэн шттэ. Есүс бол зүгээр л нэг хүн шттэ. Эсвэл Есүс бол бүр Тэнгэрийн одоо бурхан шттэ. Тэр юрээс газар дээр бууж ирэх боломжгүй. Бидний дунд орших боломжгүй шттэ гэж ярьжсэн. Эсвэл заримдаа бид нар хөдөө гадаа явахдаа овооны хажуур явахдаа сигналаа дарддаг. Яаж ч юм бүгд зүгээр л тэгдэг учраас. Гэтэл итгэл маань хаана ажиллаж байна гэдэг бид нар асуух хэрэгтэй. Гэвэл овооны хажуугаар сигнал дарснараа цаашаа явах зам маань аюул ослохгүй саад бэхжээлгүй байх тухайг зөвгөнж байгаа. Одоо ерөөж байгаа гэх юм одоо гуйж байгаа гэсэн санаа. Тэр овоо тахилахыг аргадчихж байгаа гэсэн санаа. За гих мэтлэн яриад их юм бол бидний амьдралд өнөөдөр бидний Христ итгэлийн амьдралд нөлөөлж байгаа маш олон зүйл байна. Маш олон одоо бидний жинхэнэ цэвэр Христэд итгэхээс одоо холдуулж байгаа маш олон зүйл. Тэгээ ингэдэг. Гэхдээ одоо Христэд итгэхээр чинь итгэсний дараа ерөөсөө ингээд өдөр судар харах хэрэггүй те одоо янз бүрийн шашны зан үйл хэрэггүй хадаг яндар барих хэрэггүй энэ бүхэн чинь бүгд энэ бүхний чинь шийдэх гээд байсан бүх асуудлыг Христэд итгэснээр шийдсэн юм аа. Христэд итгэсэн хүн Бурхны ерөөлд багтсан юм аа. Нэгүсэлд багтсан юм аа. Бурхны авралд багтсан юм аа. Одоо нэгэнт одоо Бурхнаар аврагдсан гэм нүглийн асуудлаа шийдүүлсэн тий? Одоо Бурхны туслагч боёо ариун сүнс бидэнд байгаа учраас бид энэ бүх зан үйлийг хийх шаардлагагүй гэж ярихаар гэхдээ л нэг л дутуу өргөт байна гэж ярьдаг. Гэхдээ л болохгүй шүү дээ. Харах ёстой шүү дээ гэж. Ингээд үйлдэх ёстой шүү дээ гэж. Гэтэл тэгж үулдэж байгаа нөрөө юу илэрхийлдэг вэ гэхээр Христ яг бүрэн дүрэн чатаагүй юм шиг байна гэж цаана бодчихно гэсэн утгатай. Би Христэд итгэсэн, би Христийг бурхан гэж хүлээн зөвшөөр. Гэхдээл энийг хийчихвэл яг гүйтд болох гээд байна гэсэн санаа. Тэр өнөөдөр Христэд итгэх итгэлийн амьдралаар амьдрахыг сонгож байгаа та бид энийг маш сайн ойлгох ёстой. Есүс Христ бол цорын ганц аврагч. Өөр Есүс Христэс өөр аврагч гэж байхгүй. Есүс Христэс өөр авралыг авчрах тэр ямар нэгэн сайн өдөр гэж байхгүй. Тэр хадаг яндар гэж байхгүй. Ямар нэгэн шашны зан үйл гэж байхгүй. Ямар нэгэн шавар бурхан гэж байхгүй. Ямар нэгэн йог бясалгал. Аль нь ч Христийн дайнд хүрэхгүй. Аль нь ч Есүсийн дайнд хүрэхгүй. Тэр бүхний хайгаад байгаа тэдгээр бүх шашны зан үйл, тэдгээр бүх шашны ирэлхийлээд байгаа тэр аврал, тусламж, сайхан амьдрал, ивэл, өрөөл, баян тансаг байдал тэр бүхний асуудлыг хэн шийдсэн бэ гэхээр Есүс ганцаараа шийдсэн. Үүндэл бид нар итгэх ёстой. Тэгэхээр Христэд итгэнэ гэдэг бол яг энэ л итгэлийн талаар ярьж байгаа. Түүнээс Христэд итгэх итгэлийг яг л нөгөө хуучин шашныхаа сэтгэлгээгээр өө би Христэд итгэсэн нэг гадаад сахалтай цагаан ууцтай нөхрийн зургийг аваачаад гэртээ аваачаад залангуудаа гэр дотор оронгуудаа тэрнийхээ өмнө өө та бол бурхан шүү гэж хэлчихээд эсвэл сүмч болгон төр орж ирэхдээ Есүс мандтахвай гэж залбирч магтчаад гараад явхаараа нөгөө нэг амьдралынхаа хим маягаар амьдрах нөгөө нэг зүйлсүүдтэйгээ зууралдаж амьдрах талаар ярьдаггүй. Йохан яг л энэ одоо амьдралын эсрэг ярьсан. Яг л энэ одоо холин хутгалцсан энэ амьдралын химаагийн эсрэг явахын ярьж байгаа. Есүс итгэвч хүмүүст чуулган дотор байгаа итгэвч хүмүүст Иохан итгэвч хүмүүст ярьж байгаа бичсэн мөртлөө дахин Есүст итгэх. Есүст итгэх нь гэж ярь. Одоо ярих нь Христэд бүрэн дүүрэн итгэрээ. Христэс өөр зүйлд бүх анхаарлаа хандуулаарэ гэж сануулж байгаа хэлбэр юм аа.
Тэгээд махан биеийнхээ хүсэлт очиход маш олон хүмүүс ер нь бол автсан. Тухайн цаг үед өнөөдөр ч гэсэн яг айтлаа. Тэгэл чуулган дээр орж ирэл Есүсийн намайг уучлаарай би өөртөө алдаа гаргачихлаа би тахилтанд орчлоо гэдэг одоо цайны хийд үхтэй. Тэгээд амьдралын хэмээг нь өөрчлөгддөг. Муу зуршлаас салж чаддаг. Тэгээ яагаад ингэ муу юм тагаа зуралдаад яваад байгаа юм бэ гэхээр аста хэцүү байж тээ чи ойлгохгүй байна. Та нар ойлгохгүй байна. Та нар ийм амьдралаар амьдарч үтсэн юм уу гэж ярих гэдэг. Гэтэл ерөөсө тэр хин ямар амьдралаар амьдсан амьдраагүй байх тухай ерөөсө ярьдаггүй. Харин Библи юу ярьдаг вэ? Бурхан төгс учраас Бурхан төгс хүч чадалтай учраас Христэд итгэснээр ариун сүнс орж ирчих. Ариун сүнсний хүч чадал, хүч нөлөөгөөр хүн бузар мог ялан дийлж амьдарч чадна гэдгийг яг энэ бидний уншиж байгаа хэсгээр ярьж байна. Тийм учраас ертөнцийг ялах тухай ярьсан. Тэгэхээр жинхэнэ ялалт гэдэг бол Бурхны тушаалуудыг сахих явдал. Жинхэнэ итгэл нь Бурхан дуулууртай байдлыг тэг түрүүн 3 дугаар ишлэлдэр хэлсэний дагуу хүнд дарамт гэж үздэггүй харин төрлөх чанараа болгодог. Тэгэхээр Бурхнаар төрсэн хүн ертөнцийг жинхэнэ ялч чадна. За, Бурхнаар төрсэн бүхэн. За, энэ ч нэг Бурхнаар төрсэн бүхэн гэж нэг үг байгаа. За, энэ ч юу гэж нэхэр грек хэлэн дээр энийг юу гэж одоо ойлгож болох вэ гэхээр бүх тохиолдолд буюу ямар ч нөхцөлд байсан ертөнцийг ялдаг гэсэн үг. За, тэгэхээр ин гэсэн үг. За, бид нар зөвхөн за мөнгөтэй үедээ амьдрал асуудал багтаа үедээ тийм үү одоо амжиргааны төвшин гайгүй үедээ эсвэл яа гэдэг одоо мэдлэг боловсралтай үедээ гайгүй ажил төрөл хийж байгаа үедээ за ер нь бол боцромог ялаад өгнө гэж бодож болохгүй. Тэгээ төрөний ярьсан миний одоо кейсүүд тийм байхгүй. Ер нь бол та нар ойлгохгүй. Чи ойлгохгүй. Та ойлгохгүй. Та яг ийм амьдралаар амьдарч үдсэн юм уу? Амьдрал хэцүү шүү дээ. Нөхцөл байдал ийм байна шүү дээ. Ийм байдал донд яг Христийн үгийн дагуу амьдрах сонголтыг хийхэд хэцүү байдаг байхгүй юу гэж ярьдаг. Гэтэл энэ чинь бичигдсэний дагуу Бурхнаар төрсөн бүхэн гэдэг үгэн дээр өөрө бүхэн гэдэг үг нь өөрө бүх тохиолдлын тухай ярьдаг. Бүх тохиолдолд. Бүх нөхцөл байдалд. Ямар ч хүнд хэцүү нөхцөл байдалд байсан ертөнцийг ялч чадна гэсэн утгатай. Өөрөөр хэлбэл одоо энэс юу хэлмээр ихээр одоо шалтгаан байхгүй гэсэн. Би Бурханаар төрсөн л бол би ертөнцийг ялан дийлж чадах тэр хүч чадал надад өгөгдсөн. Тэр сүнслэг, тэр нөлөөлөл надад өгөгдсөн гэдэгт итгэх ёстой. Тэр нөхцөл байдлаас хамаардаг итгэлийн талаар Библи ярьдаггүй. Харин итгэлээс болоод нөхцөл байдал өөрчлөгддөг итгэлийн талаар Библи ярьдаг. Ертөнц гэдэг үгийг бид нэр ингэж ойлгоно. 2:15, 17 дугаар ишлэлдэр яг маш тодорхой бас хэлсэн мөн. За, хорвоо хийгээд хорвоогийн юмсад бүү дурл. Хин нэг нь хорвоод дурладаг бол түүнд эцгийн хайр алга. Учир нь хорвоод байгаа бүхэн тухайлбал мах бодийн хүсэлт ачаал, нүдний хүсэлт ачаал, амьдралын бардамнал нь эцгээс бус. Харин энэ хорвоогоос юм аа. Хорвоо хийгээд түүний хүсэлт ачаал өнгөрнө. Харин бурхны хүслийг үлдгч нь мөнхөд орч мөө гэжлээ. Амен. Тэгэхээр ертөнц гэдэг бол махан биеийн хүсэлт ачаал буюу бузармуу зөвлөлд автах тухай ярьж байгаа. Бузармууд автсан амьдрал нь өөрөө Христэд итгэсэн итгэлээс болоод өөрчлөгдөх буюу бузармууг ялан дийлж байгааг хэлж байгаа. Тэгэхээр та Христэд итгэж байгаа бол өнөөдөр та Христэд итгэсэн итгэгч нэгэн гэж та өөрөө итгэдэг бол та аль хэдийн ертөнцийг ялсан. Аль хэдийн ертөнцийг ялсан. Та одоо ингээ ялахгаа л тэмцэлтэй байгаа биш. Та аль хэдийн ялсан. Яагаад гэвэл Есүс ялсан учраас. Тэгэхээр бидэнд нүдэнд үл харагдах ер бусын тэр хүч чадланд бид нар итгэдэг. Тийм ч учраас тэр хүч чадлын одоо нөлөөллөөр өнөөдөр маш олон Христэд итгэгч нар хэдэн саяараа өөрчлөгддөг. Тэгэхээр энэ ч Иоханны хэлж байгаа ертөнцийг ялах жинхэнэ ялалт гэдэг бол Христэд итгэсэн итгэлээр л ирнэ. Төвнөөс биш бид нар бас ингэж ярьдтай. За, яа, ер нь бол тэр сайн хүн. Одоо муу зуршил байдаггүй, тэг илдүү янзын одоо буруу одоо амьдралын хэм маяг байхгүй. Сайн хүн, айгүй сайн хүн шүү дээ. Энэрэнгүү сайхан сэтгэлтэй. Энэ хүн заавал Христ итгэх шаардлага байхгүй шүү дээ гэж. Эсвэл
түрүүний ярьсан л за энд бол энэ хүнд бол ямар ч найдвар байхгүй. Энэ бол та хамгийн ад юм та. Энэ хүний хинч өөрчилж чадахгүй. За ста бөөмд. Ста гайхамшиг болохгүй юм бол гэж ярьдаг. Гэтэл жинхэн ертөнцийн ялах ялалт бол Христэд итгэснээр. Ямар ч сайн хүн байсан бай, Христэд итгээгүй л бол тэр хүн бузар сүнсний нөлөөлд байх бүрэн боломжтой боيو боломж байгаа. Тэр бузар сүнсний нөлөөлөл гэдэг бол өөрө бурхан бурхнаас улам илүү холдох, бурхныг таньж мэдхгүй байх явдал. Тэгээд улмаар энэ хорвоогийн амьдралыг дуусгахтаа бурханд итгэхгүйгээр дуусгах. Тэр бузар одоо үйл хэргийн тухай ярьдаг. Харин Христэд итгэснээрээ бид нар ертөнцийн ялах буюу зөвхөн нэг сайн сайхан амьдрах тухай биш шүү дээ. Ертөнцийн ялах буюу ертөнцийн энэ бузар муу одоо харанхуй зүйлсээс дээгүрх зүйлсийг эрэлхийлж бурханлаг хов толонгаар амьдрах тухай ярьж. Тэр өнөөдөр та магадгүй амьдралын асуудлыг шийдэж чадахгүй эсвэл таныг зовоож байгаа эсвэл та одоо эргэлзээнд орцсон байгаа таны өөрийн хувийн асуудалтай тий одоо хувь чанартай ч холбоотой тийм асуудал бэрхшээлүүд байгаа бол би таныг урамшуулмаар байна. Юу гэж урамшуулмаа? Та Христ итгэж байгаа бол та аль хэдийн хэлгэр ялцсан. Таны та итгэлээрээ дамжуулаад та аль хэдийн ялцсан. Одоо түүнийг хүлээж ав. Та ялалтаа хүлээж ав. Ялалтаа хүлээгээд ав. Тэгэхээр бид нэр ингэж болох ч тий. Одоо жишээлбэл боксинг рингэн дээр хоёр хүн одоо бокс тоглож ялаа гэж бодоход нэг нь одоо 12 ринг эсвэл 3 ринг яваад тоглолт дууслаа. Нэг нь ялагчаар тодорлоо. Тэгээ ялагчаар тодорсон нэг нь аль хэдийн за та ялагч шүү гэж зарлчаад байхад оо би ялагдаа би ялсан гэж итгэхгүй байна. Дахиад нэг үзчихье. Дахиад нэг тоглолч гэдэг бож байж болохгүй шүү дээ. Ялсан гэдгээр зарлуулсан дараа удаа хүмүүс яадаг лээ? Баярлагдав. Дахиж одоо тэр одоо рингэн дээр яг тэр цаг хугацаанд дахиж тэр тоглолтыг дахин давтахгүй. Яагаад? Яагаад гэвэл аль хэдийн ялцсан учраас. Дахиж тэрнтэй орооцолдох шаардлага байхгүй. Зарлагдсан. Тэгэхээр яг л энэ ойлголт бидэнд байх ёстой. Бид нар аль хэдийн ялцсан Христэд итгэснээрээ. Гагцгүй тэр ялалт нь би үнэхээр Христэд итгэсэн учраас л ирж байгаа. Амен. Тавдугаар эшлэлтэр Есүс бол Бурхны хүү гэж итгэдэг хүнээс өөр хэн энэ ертөнцийг ялагч байх вэ? За, Йохан энэ дээр маш гоё одоо асуултаар энэ хэсгийг дуусгачих. Есүс бол Бурхны хүү гэж итгэдэг хүнээс өөр хэн ертөнцийг ялагч байх вэ? Энэ юу гэсэн үг гэхээр Есүсээс өөр ертөнцийг ялсан нэгэн хаан байгаа юм бэ гэж асуучих. Би таньсаа. Есүсээс өөр энэ хорвоо ертөнцийг ялсан гэж зарлан тунхагласан хэн байгаа вэ? Дэлхийн бүх цаг үеийн түүхэнд, дэлхийн бүх газар нутагт, дэлхий дээр байгаа бүх шашин, бүх соёлд би ертөнцийг ялсан, би гим нүглийг ялсан гэж өөрөө өөрийгөө зарлсан хэн байгаа вэ? Хэн ч байхгүй. Хэн ч тэгж өөрийгөө зарлаагүй. Ганцхан Есүс л тэгж зарлсан. Тэгэхээр ингэж зарлахын тулд нэг бол сэтгэл мэдрэлийн өвчтэй байх хэвээр, нэг бол үнэхээр агуу заллигч байх хэвээр, нөгөө бол үнэхээр бурхан байх хэвээр. Гэтэл бид нэр Есүс Христ агуу заллигч, хуурам эхлэгч эсвэл сэтгэл мэдрэлийн өвчтөн гэж ерөөсөө бид нэр хүлээж авах боломж байхгүй. Бусад үйл итгэгч хүмүүс ч гэсэн тэрийг хүлээж тэгж одоо тодорхойлох боломжгүй. Яагад вэл дэлхийд аяар мянган мянгаараа хэдэн сая саяараа хэдэн 100 саяараа Христийг дагах чинь. Үнэхээр тийм сэтгэл мэдрэлийн өвчтө хуурам эхлэгч байсан бол тэгж одоо бүх цаг үед олныг хамруулж чадахгүй ямар ч боломж байхгүй. Библиэлд хэлсэн тухай. Есүсийн дагалдагч нар Есүсийн элч нарыг юу гэж хэлсэн мөлий? За наад зах нь чинь хийгээд байгаа зүйл. Үнэхээр бурхнаас бол хинч зогсооч чадахгүй. Харин бурхнаас биш бол заавал наад зах нь зогсоох гээд хүчлээд байх шаардлага байхгүй. Өөртөө аянда зогсчихно гэж хэлсэн. Өөртөө аянда байх болчихно гэж хэлсэн. Гэтэл Есүсийн сайн мэдээ бүх цаг үед дэлгэрсээр бүх нутаг оронд бүх улс үндэстэнд түгэн дэлгэрч. Хэрвээ тэр үнэхээр залилэгч, үнэхээр тэр хуурам мэлгэгч, үнэхээр тэр тий одоо оюу ухааны хувьд асуудалтай нэгэн байсан бол ийм үйл явдал болох боломжгүй. Тэгвэл ганц л сонголт үлдчихэ.
тэр үнэхээр бурхны хүмүү юм байна гэж. Тэр үнэхээр бурхны хүмүү юм байна. Харин Есүс тэгжилсэн. Тийм учраас Иохан чи юу хэлж байгаа нь вэ? Есүс итгэсэн хүнээс өөр хин ч энэ хорвоо ертөнцийг ялж чадахгүй гэж хэлсэн. Тэгэхээр энэ юр бусын одоо хүч чадал, юр бусын одоо сүнслэг нөлөөллөөр Христэд итгэсэн хүмүүс бузар мог яланд хэлж чадна. Тэр ертөнцийг ялж чадна гэж хэлсэн. За ингээд өнөөдрийн сургаалаа энэ хөрөөд өндөрлөе. Тэгэхээр Христэд итгэсэн хүн Бурханаар дахин төрсөн төрөгч хүний шинж тэмдэг. Тэгээд Бурханыг хайрладаг хүний шинж тэмдэг. Тэгээд Христэд итгэх итгэл цорын ганц жинхэнэ ялалт шүү гэдэг гэсэн гурван үндсэн зүйлийн талаар ярилцлаа. Тэгээд өнөөдөр би та бүхнийгээ уриалж чинь өнөөдрийн энэ цаг үед нөхцөл байдал донд та Христэд итгэх итгэлээ бүр өрхөөрөө. Бас Христийг хайрлах, Бурханыг хайрлах хайраа та бүр өрхөөрөө. Бас бусдыг ахан дүүсэ, Христэд итгэхч ахан дүүсэ, чуулганы ахан дүүсэ хайрлах хайраа та бүр умартаарай. Тинхүү та ертөнцийг ялсан хүний амьдралаар амьдраарай. Та ялч чадахгүй байх гэж тэмцэх биш. Та аль хэдийн ялцсан гэдгээ мэдээд ялсан хүн шиг амьдраарай. Гэж таныг уриалчна. Бүгд хамтдаа залбирцгаая. Их эцэмэн танд баярлалаа. Таны бидэн зөвшөөрсөн сайн цагийн төлөө бас онлайнаар бид нар бас хамтдаа эзэн таны үг сургаалаас суралцах боломжтой байгаагийн төлөө танд талархаж байна. Аймд үг чуулганыхаа төлөө танд баярлалаа. Төдийгөөс өдийг хүртэл энэ бүх он жилүүдэд эзэн та өөрийн чуулганыг удирдах, өөрийн чуулганаар дамжуулж олон олон монгол ахан дүүсийг мантаа бас өөрийн авралт багтааж өөрийн мөнхийн улсад багтаасан төлөө таньдаа баярлалаа. Гүргэжлүүлэн та амьд чуулганыг мань бас үнэхээр хил хязгаарын тэлхүү болтугай. Тийхүү хил хязгаарын тэлхийн тулд амьд чуулганы Христэд итгэгч биднийг та ашиглах болтугай. Таньдаа баярлалаа. Тэг өнөөдрийн сургаалаар дамжуулаад та бидний амьдралыг өөрчилж, биднийг шинчилж, бидний бодол санааг сэргээх болтугай. Тийхүү бидний амьдрал тэр их эзэн Есүс зөвхөн таны хүсэл биелэх болтугай. Тэндээ талархаж байна. Тэгээд эдгээр бүх гол залбирлыг их эзэн Есүсийн нэрээр даатхан гүн залбирлаа. Аамен.